Өнгөрсөн дуу бүхнийн хөгжмийн тазон гişгэр уянгалж таны сонирд хүрч амьдралын олон олон өнгөдөөс хамгийн тод хамгийн гоё солонгийн өнгөөр бидний зүрх сэтгэлийг хөглөдөг. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин инхолдын чулуун чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5 дугаар сарын 2-нд 19 цагаас UB Palace-ийн концертын ихэтэн хэмнэлд дасалбарыг тикетсэг мэн болон 99-99-3234 91-11-32-34 88-88-32-34-өөр лавлан аваарай. Эрхэм үзэгчдээ хүндэтгэж өрж байна. Сайн бацхан уу? Та бүхэндээ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, чулуун чимэг миний хувьд хүүхэд наснаасаа өнөөдрийг хүртэл за хэн байсан бэ? Ямар баг насыг туулж өнгөрүүлсэн бэ? Өнөөдрийн одоо уран бүтээлийн энэ замд хэрхэн хөл тавьсан тухайгаа товчилж таймлан та бүхэндээ нэвтрүүлэг бэлдэж байна. Тэгээд өөрийнхөө тухай та бүхэндээ урд нь бас тэр болгон ярьж байгаагүй зүйлүүдээ ярихыг хүслээ. Баг насныхаа бүр хүүхэд ахын урсамжуудаа бүдэг бадаг одоо сандаг та тийм миний хувьд бол одоо 2 настай байх 3 настай байх үеийнхээ зарим одоо урсамжуудыг ингээд ай танд байна бүдэг бадаг үлдсэн байдаг. За манай охин чулуун чивгч 101 сарын шиний 4-нд төрсэн. Одоо шиний 3-нд одоо манай ээж хургаан барьчаал. Тэгэл би нэг бахан хургатаа хөөсөлтөөл. Би тэгэхэд оюутан байсан. Тэгэд 2 дугаар курсын жилийн чөлөө аваад ирээд охиноо төрүүлээд. Тэгэл бахан хургатаа хөөсөлтөөл гүүж гүүчээд унтсан ч өглөө гинтхэн өвдөл ус гараал. Тэгэл өөр ханга аймагта одоо ирэл нэгцэн эмлэгтэй хэвтэл. Тэг өдөржи өвдөд төрдгөө бас шөнө өвдөд. Тэгэд бүр одоо тэр үед ямар яхоо интервью хийсэн биш хөөхт мана хүүгээ одоо хоёр орооччихсан байсан юм билэ. Тэг өөр өөрөнд төрүүлэх гэж чаддгөө. Тэг тэр үед манай өөр хангад нэртэй сайн эмч одоо баяр сайхан том баяр сайхан эмч байсан. Тэг шөнө хадам ээж мэн шөнийн 2 цагт баяр сайхан эмчийг авчраа. Тэгээд одоо намайг төрүүлсэн. Тэгээд би одоо наркоцтай төржсэн. Хүүхдээ бүтээчлээ штеп. Хурдан одоо төрөхгүй бол болохгүй нэгэн сандралдаал тэгжсэн болохоор би их маш их айдастай. Сэргэнгүүтээ сэрлээ сэрлээ. За нүдэ нээж ин гингүүт нь маш их айсан. Одоо яана ямар байсан болоо гэх. Тэгсэн чи за охины хараарэ 3 жил охин гарсан шүү гэдэг. Тэгэхэд би нэг суран дээр маш их баярлж айх. Баярл хоёр зэрэгцэж тэгжсэн. За яг одоо бол би аймгийнхаа төв талбай дээр ирсэн байна. За баруун гар талд маань нутгийн удирдлагын ордон, зүүн гар талд маань аймгийн маань хөгжим драмын театр байна. За манай аймгийн хөгжим драмын театр бол бас 21 аймаг дотор маш том тооцогддог театрууд юм аа нэг. За тэг хүүхд тахта одоо театр эстрад гэж нэрлдэг байла. Тэг охины маань эмийн маш их эрхлүүлдэг байсан. Одоо хоёулаа бэрэсээ эднэ гэл одоо 100 оны ганц тэр үед эстрад байсан. Тэрэл бол хоёулаа явцдаг замаараа эстрад үзлээ гэл хэлдэг. Эстрад гэдэг нь одоо манай аймгийн театрыг жоохон бахта эстрад гэж нэрлдэг байсан. Эстрадад эмээтэйгээ очиж одоо концерт үзчихсэн аа их бүдэг бадаг санддаг юм. Тэг эмээ маань бол одоо намайг 3 настай байхад тэнгэрт явсан. Тэгсэн мөртлөө одоо эмээтэйгээ хөтөлцөөд яг театрын ингээд хоёр давхарлуу гарахад маш гоё тийм шат байдаг. Энэ эстрадын штар өгсөл тоглолт үзэл ийм гоо эстрадын дуучин болно гэж мөрөөддөг байсан. Бүр нилээн жоохон бахта. Одоо энэ шат ингээл өсгөр бүр ингээд баг л ингээд бүх биеэрээ ингээд өндөр ингээд хөлөө өргөж гардаг байсан. Тийм л одоо аврах том шат маань сэтгэлд татхан үлдсэн байдаг. Тэг өнөөдөр яг хивээрээ байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин инхолдын чулуун чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5 дугаар сарын 2-нд UB Palace-ийн концертын ихэтэн хэмнэлд. Манай ээж хэлжээсэн энэ өстө ямар чулуу шиг ам бөхтэй өгдөө. Тэг өдөр шөнөгөө өвдөл усан төрүүлж харчаал тэгж хаад ингээд сайхан амьд мэнд ийм эрүүл сарал хөөхт одоо мантайсан хөөрхөн цагаан хөөхтэй одоо чулуу гэж нэр өгнө гэл. Тэгээж ма чулуу гэдэг нэр өгчөөд тэгээд хэсгийн эмч ирээл үзэхэд чулуу гэсэн нэртэй. Тэгээд 7 хоног явсан. Тэгээд би одоо бодохдоо гэж эмхтэй хөөхт ганцхан чулуу гэхэн нэртэй ахч та арай эвгүй юм а. Нэрэс нь нэр чимэг өгье. Ингээд чулуун чимэг олгоё гэд. Тэгээд чулуун чимэг нэр өгчээсэн. Thank you.
За ингээд 10-ын талдаа ирсэн байна. Сайхан аав харих уулнда. Өгөөмрийн талдаа аав харих уул юм нөөдөс хараад. Хайртай аав минь амглан орсож байгаа. Үлцээ тайрханда. Өгөөс өгөө өглөө. Хашаа мандаст яг хээр юм шүү. Ямар баян юм бэ? 555 найр дүр. Тийм үү? 555 найр дүр. Ямар баян юм бэ? Номер нөөцлөгч ч маа 555 байсан юм. Яс тэ төмөр хашаага өөрчлөсөн юм. Тэрс мод хашаа нэг хээр юм тийм. Яг хээр юм. Зя хашаа маань бүрстэй. Яг хээр юм шүү. Оо тийм биш үү? Ямар гоё юм бэ? Яг хээр. Тийм юм одоо амбар үз хээр юм шүү. Төмөр хаалга маалга ногоо. Хоонёс урцчихсан. Төмөр хээр. Тийм дээ шүү. Байшин маань бас гадуураа. Тийм юм. Хаасхтай болоод. Одоо энэ хашаагийн маань бас манай холын хамаатан бас амьдрдаг болсон байлээ. Сүйлд тэгээд. Тийм дээ. Энэ байшингийн дээр төмөр үз хээрэл байна. Аав чи манай 10 хүртэл ч амьдсан төмөр хээрэл байна. Тийм. Аа маан аа чири маан гэр бүлийн найз аймгийн зан оргодол ахтай хамт одоо энэ байшин маань барьжлаа. Намайг нэгдүгээр ингээд авахад одоо байшин бариад орж исэн. Тэгээд тэр үйл явцыг бол бүгдээрээ өчгötөр юм шиг нүдний өмнө харагдаж байна. Тэгээд бид нар анх гэрт амьдарч исэн. Тэгээд 98 онд байшинда байшингаа ашигланд оруулаад нүүж орсон да. Тэгээд 2000 онд шилжээд явсан. 2 жил гар амьдсан. Тэгсэн 98 онд оруулах үед 2000 он дарахан шилсэн шүү дээ. Аа, манай яг уртлын годонд ходог байгаа. Тэгээ ходог руу 2-ын битан, 3-ын битантай. 3-ын битан нөгөө паална тий. Тэгээ нөгөө хоёроор усанд явдаг. Тэгээл замдаа нилээд амраад усанд яваад ирдэг гэж лээ. Төмрөөр янз янз юм хийдэг тийм. Сонио хөхтэй лээ. Нэг баг бахтаа бол ер нь их тийм нилэн тийм хөдөлгөөнтэй, дэггүй, гүйж явж байгаа л өвдгөө шалбалчдаг. Чулуун байлдаанд хүртэл явж идэг юм хөөхтэй лээ. Янз бүрийн одоо зүйлэр янз янз юм хийдэг, модоор, төмрөөр, төмөрний булан дээр ирмэгийн нэтж байгаа л. Тэгэл янз янз юм хийн. Тэгэл одоо гэртээ зуны байшинтай шүү дээ нөгөө хонх хийж байгаа. Хөөхтэй нэр. Янз янз юм ингээд утгагүй утгагүй би ч ер нь их тэрхтээ өгчих. Одоо тасхур мосхур хүртэл ингээд хийгээл. Нэг дугуй төрөө гүйдэг байсан шүү дээ. Тэгэж хүртэлгүй тагалдаг байлаа. Тэг мөн ч ихдээ бүдэрч очдаг. Өгөөрөө дөрөө сарвтай. Сахилгагүй хөхтэй л нэг удаа энэ хашаа нэрээ хашаагаад авчгаад нөгөө хашааны дээгүүр ингээд явдаг нэг арзгар төмөр байдаг шв. Тэр мэрийг хүртэл ингээд гитсээрээ сүлбэж хаяад хөөстэй нэрээ хөөх нь гаргаж чижсэн. Тийм л одоо сахилгагүй хөхтэй л нэг ямар ч юмыг шаргау ягд би гэл нөгөө чука гэж хэлж чадахгүй гоган гоган гэл. Тэгээ дүү 3 настай байхад дүү төрсөн. Дүү гэхээ бас яг арилгах. Тэгээ надтай булаацалтаал гоган хийнэ гоган хийнэ гэлдэгдэг. Тэгээ юм угаан гэл бас гара угаалтдорны өмнө очил зогсож байна. Байшин руугаа орох үеж. Тоосхоор зузаалч те. Хуучин шавардаад барьж исэн тийм. Хөөхстэ яг хээр юм шиг. Өрөөний цохон боголтыг өөрчилсөн байна те. Эм чи тэндээ хаалгатай 10 евро урт өрөө байсан байхгүй. Тэндээ цонхтой. Ямар гоё юм бэ. Гэхдээ таазн нүртэл хээр юм шиг. 20 хэдэн жил. 25 жилийн өмнө байшин маань одоо аавы аав маань те гараараа барьсан байшин да найзтайгаа хамт. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Инхолдын чулуун чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5 дугаар сарын 2-нд UB Palace-ийн концертын их танхимд. Би тийм мөрөөдөнгөхи хүүхдээсэн. Тэгээ дээшээ хараад ер нь хашаандаа ч гэсэн ингээ хураалгастай модон дээрээ дээшээ хараад ингээ айгүй хөвтдөг байсан. Тэгээл тэнгэрлөө хараад энэ зинтийн мөрөөдөл байшин дотроо ч гэсэн дээшээ тааз руугаа харж гал нүүр их гой гой мөрөөдөл байсан. Тэр дурсамжууд мань сая ингээ нүдний өмнө зурайх шиг болсон. Тэгээд сургуульд орохоос мань өмнө аав мань маш их тийм цэбэр бичүүлдэг. Цэбэр бич, цэвэрхэн бич гээд одоо шинэ тэмдрүүд аваад тэр дээр одоо пале одоо тийм шугам татчихад улаан балаар маш их цэвэрчүүлдэг гэсэн.
Тэгээ тэр маань бол одоо сургууль ороход бол их гоё тийм цэвэрхэн бичгтэй ороход бол маш их нөлөөсөн. Дээрэс нь ер нь л одоо сургууль ороход аав маань хөтлөж явдаг байлаа. Тэгээ би чинь 7 настай 1-р ангид орох гээд хөөцөлтөд чадаагүй. Тэгээ уйлж исэн. Тэгээ 8 настай яг үе тэнгийнхэнтэйгээ орж исэн. За ингээд яг одоо би өөрийнхөө 1-р ангид хэлсэн орсон сургууль болох Өвөрхангай аймгийн 1-р 10 жилийн сургуулийнхаа гадаа ирсэн байна. Ингээ хамтдаа орж аав усаг заасан Давасрын багштайгаа уулзцгаая. За сайн байна уу багшаа? Сайхан уулзч гэнэ үү? Сайхан бий тийм сайн багшаа. За ажил үйлэн тавтаг уу? За. Сайхан явж гэнэ үү? Сайн явж гэнэ багшаа. Сайхан хаварч гэнэ. За хоёлаа арах багшаа. За тийм. За тийм. Ингээд сургууль дотор хамгийн анх хэлсэн орсон одоо 1-р ангид хэлсэн орсон ангийнхаа гадаа багштайгаа ирээд байна. Тэгээд одоо бүгдээрээ хамтдаа орцгаая. За энэ ангид маань одоо 1-р ангийн сурагчид хичээл авч байгаа. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Яасан баяа юм бэ? Ямар баяа. За хин багш ангиудээ. Аа зүйтэй. Итэр ч одоо 6 настай болохоор арай жижиг байгаа тий. Бид нар чинь 8-тай орж исэн тий. Чамаа хин гэдэг юм? Дава хоёроо. Таны чиний сандал дээр суудаг байлаа шүү дээ. Аа маа нэг тийм сахин хүртэхтэй намайг яг дагуулаад гэр одоо сургууль хайрын мань хоорондоо хөтлөөд явж исэн дүр зургуулыг өчигдөр юм шиг санагддаг. Тэгээ би чи ер нь дүүн маань ер нь ээжээ хөхт. Би чи ер нь аав юу хөхтэйлаа. Тэгээ ер нь нилээн хөөрхөн том болтлоо ааваасаа гарсан гэдэгт итгэчихсэн. Тэгээ жоохон том болоод ирэнгүүт нь ээж энэ төр санаа зовоодгүй ээ минийхөө ээжээсээ гарсан гэж хэлж надад итгүүлж исэн. Одоо тийм л аав яхан байлаа. Аав маань бол одоо маш тийм өндөр боловсралтай, үнэхэрийн онц сурдаг, маш гоё цэвэрхэн бичдэг. За тийм маш одоо зүйл ховын хариуцлага өндөртэй, маш тийм эмгэгцэгцтэй, хариуцлагатай тийм хүн байлаа. Тэгээ аавыгаа дагаж багасаа бол тэр зангуудт нь бол их тийм хүмүүжиж өссөн. Тэгээл одоо хичээл номоос гадна аав маань маш олон зүйл төр одоо хүмүүжүүлж одоо хоол идэхтэй хүртэл аягыг цаас нь эхлээд халуудаж идэх хэрэгтэй гэж хүртэл зааж исэн өдөр болгон хоол идэхтэй хүртэл тэр маань өгөлж бодогдтук. Тэгээ 1-р ангид байхдаа нэг зүйл дээр би дотроо маш их баярлж ирсэн. Тэр юу вэ гэхээр цагаан толгойн баяраараа үвэ өсөг болоод тохойд чи ватан цаасан дээр гоё өсгөө зураад бичээд бид нар зүүдэг байлаа штэ. Тэгсэн чинь ангидаа хамгийн гоё одоо өсгөлтийн би байсан. Яагаад ч юм би ингээд бүгдийг нь харьцуулж хараад минийх маш гоё юм даа гэж харж ирсэн. Тэ манай зүүн хашаанд бурхан сурдаг давама гэд их чамдэрдэг байсан. Тэгээд давама гэхчээр надад ерөөсөө мэдгэдэггүйгээр тэр гоё вэсгээг маш гоёор зурулаад цагаан толгойн баяраар би зөөжсэн. Тэгээд тэрэнд бол би ээж авдаа гаднаа хэлийг үчгсэн дотроо бүр үнэхээр их баярлж ирсэн. Тэр бол одоо бүр ингээд торсомжнаас мань хизээж арилдаггүй. Зурга харах бүртээ та баярлдаг, дурсдаг. 12-ийн 10 жилийн 1-р сургуульд би бол насаараа багшилсан хүн. Энэ сургуульд 33 жил багшилсан. За тэгээ тэр хугацаанд ам бол олон 10 шавнырыг төрүүлж төрүүлснээс энэ одоо манай шав чулуун чимгийн ангийг бол 1997-98 оны хичээлийн жилд одоо энэ 12-ийн хүүхдүүдээс шалгаруулж математикийн гүнзгийрүүлсэн сургалтай анги нэг энэ 10 жилд нэг нэгдсэн. Энэ гүнзгийн ангид бол одоо 34 хүүхэд шалгагдж орж ирснээс энэ ангид чулуун чимэг маань орж ирж манай ангид нэгийн А ангид орж суралцсан юм аа. Манай одоо энэ дуучин чулуун чимэг бол одоо урлагийнхаа юугаар бол маш их амжилттай яваа. Өсөх нахиа гэдэг ийм хөөрхөн хамтлагтай байлаа. За тэр өсөх нахиа хамтлаг бас байгаа ангид дотор нь бол тэргүүний байр эзлэж урлагаа аруул одоо урлаг урлалаар бол 1-р ярианд орж гаднаа нэг гуруулжийн тэмдэгтээ аатарс ангийнхаа гадна хадуулдаг байсан. За энэ бол бас л энэ үед энд сурч байсан чулуун чимэг болон энэ бусад урлаг авьяастай хүүхдүүдийн одоо сайн тал байсан байхаа гэж багш миний хувьд бодож өгдөө. Манай чука бол одоо урлагаараа л одоо ямар ч гэсэн залуучуудыг байлдан дагуулж байна. Одоо Монгол орнд бол одоо чукаг мэдхгүй хүмүүс боллоо шүү дээ тийм ээ. Маш их бүтээлч юм явж гаад нөөд багш нь их бахархаж явд юм аа.
За 1-р анги төгсөөд 2-р ангид ордог жил маань 1998 онд Японы гүнзгийрүүлсэн сургалтад мэрэгд баг сургууль маань анх байгуулагдаж 2-р Б ангид одоо анхны сурагч болж элсэн орж ирсэн. Тухайн үед л одоо Монгол улсын ерөнхийлөгч нацгийн багаанд тэргуун адагтай оюун билэг нар ирж одоо бидний сургуулийг нээж за элсэн орж байгаа сурагчдад маш гоё тийм Япон дэвтэр хичээлийн хэрэгсэл өгж ирсэн. Түүнийг бүр хэдэн жил гэж хайрлаж гамнаж хэрэгжүүлсэн. Эндээч мартацгүй. 2000 оны 1 сарын 12-ны шөнө Тархан хот руу яг аавтайгаа ээжтэйгээ дүүтэйгээ одоо зээл 130 машинаар гэрээ одоо нүглэхэд анх шилжиж очижээлаа. Тэгээ анх очиход бол шүүн орж ирсэн маш гоё гэрэлтэй маш том хотод одоо нүүж очижээлаа. Тэгээ дүн өвлийн хөтнөр. Би төхөө явсаар Дархан хоттой ирээд байна. Та бүхэнтэйгээ найрамдлын Дархан хотоос мэдчилж байна. Дархандаа очиод 17-р сургуулийн Отгон Баяр агштай 3-ын А ангид шилжин ирсэн. За 5-р ангид дунд ангид ороход манай ангийг Орос хэлний аюу шагш маань гардан авсан. Би ч одоо аймгийн төвийн хөт нэлээд бүрэгдөө санагдчихсан Дархныхаа ангийнхны дунд. Тэгээд удалгүй ангийнхан дотор ороо тасаад манай анги бол үнэхээр гоё коллективтэй. Маш гоё анги. За тэгээ бид одоо 12-р ангиа төгсөхдөө наран цэцэрлэг багшийнхаа газар зүйн одоо наран цэцэрлэг багшийнхаа гар дээр төгсцгөөсөө. Ингээд бидний энэ сайхан сургууль маань олон сайхан хүмүүсийг амьдралын их талаад маш их эрдэм өртлөл өгтлсэн. Үнэхэрийн сайхан хайртай сургууль маань билээ. За магадгүй одоо эдийн засгийн ч юм уу хэн болно гэж их мөрөөддөг гэсэн нэг хэсэг бүр хэл өчгийн багш болно гэж их мөрөөддөг гэсэн. Янз бүрийн л мөрөөдөл байсан. А түүний хажуугаар яг л тийм урлагийн хүн болох чинь хүсэл нь ерс хизээч унтардаггүй улам л хассаар байсан. Тэгээ одоо 7-р ангид хамгийн анх одоо дуучин байсгалангийн фэн шоунд орж олон хүний өмнө олж үзчихсэн. За ахлах ангид байхад маань Тархуул аймгийн хүүхдийн төлөөдвийн дэргэдэх солонго дуучин чуулга маань байгуулагдж байлаа. За дуулачин ангид нь миний бие сонирхлынхаа дагуу орсон. Тэгээ ангийн маань багшаар бол Монгол улсын гавьяч үзэгчин Дагисрын багш маань багшилдаг байсан. Дархан хоттой хүүхдийн одоо дууны уралдаан, тэмцээн, урлагийн бүхэл ажиллагаанууд хамгийн анх одоо дунд ангид багтаа эндээсээ би чөхөл тавьсан. Та бүхэндээ бас багшаагаа танилцуулъя. Миний багшиг Дагис Сүрэн гэдэг Монгол улсын гавьяч үзэгчин одоо Сэлэнгийн долгиод чуулгын дуучин гэдгээр манай Дархан Сэлэнгийнх маань андахгүй сайхан дуучин байна. Тэгээд 2004 онд багш маань одоо Сэлэнгээсээ Дарханд ирээд ерөөсөө театрт удаагүй байхад хүүхдийн одоо солонгоч чуулгын дууны анги байгуулагдаад тэгээд дууны ангийн маань хамгийн анхны багш. За би бас хамгийн анхны шавь. Тэгээд одоо багш бид хоёрын урлагийн одоо зам ихэлсэндээ тийм агшаа. Тэгээд тэндээ багтаа хүүхдүүдийн хувцсаа хойдгоо Дагисрын багштай тийм дууны ангид ордог. Багш нь ч хэлээд хөрх оёодахын одоо манай дууны чуулгын хүүхдүүдийн хувцсыг оёолъё гээл. Хичээлийн ажгаар чи одоо бас юм ойж гэрэр дүүрэн давны хогол тариад ах юм ба гээл. Одоо чатар дээр уулзсан юм байх тий. Би нэг тоглолт хийчихэд байж хэлсэн чинь манай араар бүүж ирээ. Багшаа би таны шат болчихё гэв. Тэгсэн чинь сүүл хамгийн түрүүнд Батбаяр дарга хэлсэн байс. Та чулуун чимээ сонирхож чана уу гэсэн. Сонирхохгүй яах вэ? Тэгэхэд тэрний дараахан хайдаг багш ирч. Дуулах уу хэлсэн тий. Тэгээ миний шавч ёстой л анхны долоо гэдэг шиг анхны шавны нэг байхгүй юу? Одоо их тайрнаара юм нь бүтээд идэхт би баярлалаа. Энэ бол ухааны цараа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин инхолдын чулуун чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5-р сарын 2-нд UB Palace-ийн концертын эхэ танхимд. Дархан хотын маань залуучууд театр бол 21 аймаг дотор бас маш томд тооцогддог театр. Тэгээд 1961 онд Дархан хот анх байгуулагдсан л одоо анх клуб нэртэй үнд суурай тавьж исэн ийм том театр аа. Тэгээд энэ сайхан театрт бол одоо хүүхд тахта дуун дурлаг тартай болсон цагаас хойш үнхээрийн одоо салдаггүй байсан. Улаанбаатар хотоос ирсэн тоглолт болгоныг
үздэг. Ерөөсө шуумны өрөөнөөс салдаггүй тийм хөөхтэй л аа. Тэгээд аргагүй л одоо хамгийн анх тайз маань Тархан хотын залуучууд театрын тайз. Чулуун чимэг нь одоо солонгос чуулганд төгслөө. Өөрөх 10 дугаар ангиш төгслөө. Ингээд уран бүтээлч болох замаа эхэлсэн. Тэгээд аав ээж хоёр нь бол энэ дэл их баяртай бас өөрөөх одоо тоглолтоо ягч байгаа гэд сэтгэл өндөр догтлол хүлээж исэн. 2007 онд 11 дахь ангид төгсөлтөө залууч театрынхаа тайзнаа мөнгөн хонхны уянга нэртэй одоо анхныхаа тоглолтыг гэж хэлж болно. Хийж исэн. Тэгээд тэр цагаас хойш одоо 16 жил өнгөрсөн байна да. Энэ сайхан тайзнаас одоо соёл урлагийн сургуульд хөл тавьж анх урлагийн замд орж исэн. Одоо хамгийн анхны амжилт гаргасан тэмцээн маань гурван хотын хөөхтийн урлагийн наадам байсан. Түүнд одоо Монгол Улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин Хайдаг багш маань ирж шүүж намайг одоо алтан медаль дээр шалгаруулж, за тэгээд минийхүү заавал соёл урлагийн сургуульд ороорой, чи урлагийн хүн байна шүү гэж одоо болоорой гэж хэлж исэн. Тэгэл найдвар урмыг өгсөн хүн бол одоо Монгол Улсын ардын жүжигчин хөдөлмөрийн баатар профессор манай Хайдаг багш маань юм аа. Тэгээд Хайдаг багшийн маань одоо нэрэмжт багшийн маань багшилж байгаа анги одоо энэ анги байгаа юм. Тэр цагаас хойш бол одоо маш том зөрхөн бин сэтгэлд минь том нар гэж урлагийн замыг эргэл буцалтгүй сонгосон байдаг аа. Тэгээд одоо соёл урлагийн сургуульд аялсан орч Монгол Улсын гавья жүжигчин дэд профессор Найдал Мавхшийнхаа шав болон концертмейстер Монгол Улсын соёлын түгний ажилтан хүндэт профессор Инхтул Агшийнхаа шав болж одоо суралцсан төгссөн байдаг аа. Тухайн төлбөр маш одоо өндөр байсан. Тэгээд аав маань сургуульд ороход маань яг цалингийн зээлээ аваад тэгээд анх сургуульд элсэж орж исэн. Тэгээд хоёр дахь жилээсээ бол оюутнууд ч өөрсдөө энэ тийм дараах хэмжээнд шинэ жилээр энэ төр дуулаад өөрсдөө хөрхэн ажил хийгээ. Тэгээд ингээд төлбөрөө өөрсдөө төлдөг болоод тэгээд энэ сургуулаа ямар ч үсэн сүйтэй аав ээжтэй ямар ч ачаалахгүйгээр тэгээд бас баггүй болоо сайхан уран бүтээлүүд маань хөрхөнд хүрчихсэн. Тэгээд хөрхөн охинтой болоод охин маань 6 сартаа багт одоо энэ сургуулаа төгсчихсэн. Ингээд соёл урлагийн сургуульд суралцаж авах хугацаанд бол олон хүмүүс цаа чи өөр мэрэгжил давхар эзэмшсэн дээрээ гэж одоо ихэлдэг байсан. Тэгээ би 2 жил суралцаад 3 дахь жилээсээ Монгол Улсын Хөдөө аж ахуйн сургуулийн байгалийн аялал жуулчлалын ангид одоо элсэн орсон. Ингээд соёл урлагийн сургуулийнхаа ангийг орон анги болгоод за Хөдөө аж ахуйн сургуулийн байгалийн аялал жуулчлалын ангид өдрийн ангиар суралцаж 2 сургуулаа зэрэг төгссөн байдаг аа. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Инхолдын чулуун чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5 дугаар сарын 2-нд UB Palace-ийн концертын эхэ танхимд. Анхны уран бүтээл бол одоо оюутан цагт гарч ирсэн. Айл алхал бүх химиг химнэж олон сайхан агш нарынхаа тусламж, дэмжлэгээр найзуудынхаа дэмээр өнтер одоо бүтээж байлаа шүү дээ. Тэгээд анхныхаа санаанд гоочсон дурлал дуугаа одоо бичүүлэхдээ ийм гэл ламбард нь тавиад үртэл хоолой нэвчлэхт орж байлаа. Тэгээд клипээ хийх гэдээ бас мөнгөө цоглуул цоглуулж байгаа клипээ хийлээ. Тэгээд анх нөгөө клип хийсэн баг хамт олондоо нөгөө хэд маань шинжэнгөө сайхан монтаж хийгээд зөндөө ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд оюутны байрандаа сайхан цойвон хийгээд тэгээ тага дөрөнд цайгүй мөртлөнг ингээд авчиж өгч лээ. Анаандгүй уучраад дурлч хийм гэж сансангүй бодсонгүй зүйлсэнгүй. Дууны урлагт дурлаж хайрдаж хөл тавьсан цагаас эхлэн тоглосон тоглолтуудаа одоо нэрлэх юм бол 2007 онд
Тархан хотынхаа залуучууд театрт 10 жилийн сургуулаа төгсгөлтөө мөнгөн анхны уян нэртэй анхны тоглолтоо хийж байлаа. За тэгээд соёл урлагийн сургууль сурч байхдаа анхны уран бүтээл анхны цомгоороо нэрлсэн санаандгүй учирсан дурлал тоглолтөө өөрийн төрсөн нутаг Өр Ангай аймгийн 10 ихэр хоттой өөрийн төрсөн өдрөөр танилцуулж ирсэн. Анхныхаа одоо уран бүтээлийн санаандгүй учирсан дурлал тоглолтыг одоо нутгийнхаа театрын тайснаа тоглож хамгийн анхны тоглолтын гараа эхлүүлсэн байдаг. 5 сарын 2-нд бас төрсөн өдрөөр хийсэн юм аа. Энэ тоглолтыг хийхээс өмнө би сарын өмнө Өвөр Ангайд очиж пледийн одоо тоглолтын зохион байгуулж пледийн борлуулах ийм ажилд томилгодод явж исэн. Тэгээ пледийн борлуулах гэдэг Өвөр Ангайд сар байхдаа өөрөө ажиллаж исэн нэгдсэн эмнэлэгтэй манай нөхрөө ажиллаж исэн барилга дээрс тэгэл таньдаг найс нөхдөө ахトゥ садан ангийн найс нөхдөө хэлж ойлгуулад одоо манай хүүхдөд ингээд дуучин босоо одоо 2 дугаар хүсэл анхныхаа тоглолтыг их чинь тэгэж пледэм зарж борлуулж явсан. Тэр үед би бодож исэн. За би одоо ингээд тайлбарлаад ингээд явж энэ да. Дараагийн удаа бол пледэн зарлагдаад одоо реклам засагдал парк хэл зарагчдаг. Тийм болондоо миний охин тийм болох цаг удахгүй ирэндээ гэж боддог байсан. Тэгээ дараачийнх нь тоглолтоос эхлээд бол тэр байдал маань мөрөөдөл маань биелсэн. За ингээд ганцаарч гэсэн уран бүтээл рүү ороход бол хамгийн түрүүнд үзэгч түмэнд маань маш хүчтэй одоо хурц чадсан бол зүгээр л нэмсгэл ба маань юм. Явах юм аяг үнхий шалтгаагүй. Яг энэ багдаран байх би дуртай. Даач хүү одоо жижигхэн хүүхдтэй сонирхлыг бол маш их татаж эхэлсэн. За түүнийг би анзаараад бяцхан ээнжи охиндоо одоо санал тавиад одоо яг өөрийнхөө клипний жижиг хөвлөлтэй хийгээд энэ жигрээд болж хүүхдийн ертөнцид энэ дууга илүү хөрөхийг зорьсон. Дүгэт болон одоо хамтарсан баггүй бол уран бүтээлээ хийсэн байна. За дүгэт уран бүтээлээс бол жишээлбэл дуучин болттай дуулсан, дуучин алтан жаргалахтай, дуучин бэрдбэк, гүр бадам, нямжав хөрх охин аялгаутаагаа гэж зөндөө олон дүвэт онод гарсан байна. Эх орноо хамтдаа тайрсан бүсгүй ертөнц багаараа, гоо ялтан багаараа, монголоороо аялие, за мөн ардын дууны цомрлог гэд хамтарсан гоё дуунуудыг хийсэн байна. Үе тэнгийн одоо нэгэн үеийн уран бүтээлч найзуудаараа бас бид нар нэг үе шүү. Бүгдээрээ хамтдаа бас үе үеийн сайн уран бүтээл хийх ёстой шүү гэж найзуудтайгаа уриалж бас дуунуудыг хийх бас дуртай. Тэгээд манай үеийнх нь ч бас тийм коллектив сайтай нэгдэж чаддаг тийм сайхан үе байдаг. Бүгдээрээ бас энэ тэнцвэрх уран бүтээлээ хийгээд жигдгэн сайхан явж байгаа. Онд дуучин болттой хамтарсан Илви уран бүтээлийн тоглолт 2016 онд Жаргалтай айл манайх тоглолт 2016 оны 5 сард соёлын төргүний ажилтнанд цол тэмдгээр шагнагдаад хос орчлон хүндэтгэлийн тоглолт. Оны 5 сарын 2-нд өөрийнхөө төрсөн өдрөөр зүгээр л нэмсгэл тоглолтоо Монгол бүх өргөнө толилуулсан. 2019 он бүсгүй ертөнц уран бүтээлийн тоглолт. За 2022 онд гоо ялтан уран бүтээлийн тоглолтоо Юби Паласта талилсан байдгаа. Тэгээ энэ олон тоглолтууд бүр дээр 21 аймгаа дуучин болттой хамтарч 2 удаа, гацаарчлсан тоглолтоор 3 удаа. За мөн одоо соёлын төргүний ажилтан алтан жаргалахтайгаа хамтарч хамгийн сүүлд шанц тургаа айлгуу тоглолтороо гээд нийтдээ 6 удаа их орноо тойрон тоглосон байдгаа. Мөн одоо хилийн чандад ажиллаж амьдарч байгаа элег нэг таханд үзтэйгээ Турк улсад, Солонгос улсад, Япон улсад, Европын холбооны улсуудаар одоо аялын тоглолтууд манаас хүрсэн. Би тэгэд аялын тоглолтоор Европын орноор аялын тоглоод ирсэн. Одоо энэ аялын тоглолтоор явж хахад бол би охиноро улам илүү одоо нутагтаа байхаас илүү омогшиж бахархаж явла. Охины маань ингээд одоо монголчууд маань гадаад ажиллаж амьдарч байгаа монголчууд маш их хүндлээд одоо ухтаж авахаас өксүүлэл гэр орноороо байлгаа зарим нь бүр биднэрт байр хүртэл түрээслээд нэг хоёр хоноолоход бэлтчихсэн
ингээ байж гисэн. Тэгээд охны юм тоглолтыг маш гоё зохион байгуулад ингээж жагаад би бол маш их баярлаад охны мань хүмүүс одоо ямар их гоё хөндлөлтэй бэ гэж бодож исэн. Тэр байтугай одоо Чехэд очиод тоглолт хийж хагаад тоглолтын дараа зураг авахулна гэж гэр бүлэр нэг гэр бүл ирчихсэн. Зөндөө хүмүүс зураг авахулсан. Тэгээ тэр донд нэг гэр бүл ирчихсэн. Би одоо Дархан хотод Чулуун Чимгийг анхны 10 дугаар анги төгсөөд анхны тоглолтоо хийж яхад нь залуучууд театрт тоглолтын үзээд тэгээ Чех явсаа. Энээс хойш 16 жил өнгөрсөн байна. Тэгээд одоо дуучин дүү гэхэн тоглолтыг ингээд зурагтаар ичний дандаа үзчихэдэг. Одоо энэ удаа бүр хажууд нь ирж үзнэ гэд одоо энэ 3-400 км-с бид нар давхиж ирлээ. Гэхдээ зурга авахулж одоо гэр бүл ирж үзчихсэн. За аавч хоёр маань бол Өвөрхангай аймгийн 1-р 10 жилийн 1983 онд төгссөн. Нэг анги 2. За аавы маань аав Жүгдэр Эрэнч өвөө маань бол 15 дахь автоазын боловсон хүчин байсан. За залуудаа одоо Зүүн Баялан, Хуч нар Дүлгэн сумын хөвсгөл залуучдын эвлэлийн үүрийн одоо даргаар ажиллаж байсан. За ээжийн маань ээж бол одоо Баян Онгор аймгийн Галууд сумын хүн. За ээжийн маань эмээ болохоор Ковалтай аймгийн Халиун сумын хүн. За тэгээд ээжийн маань ингээд ээж тал болохоор ингээд Баян Онгор Ковалтай болчихдаг. За ээжийн маань аав өвөө маань Данзангийн Цоол гэж хүн. Хоёр дайнд оролцсон эрхэм хүмүүс 1939 оны Халхын голын дайн, 1945 оны Чөлөөлөх дайнд одоо Алдарт Бандар Баатрийн командлсан 6 дугаар барьт дивизийн 17 дугаар хорооны өсрийн удирдагчаар ажиллаж байсан. За тэгээд одоо өвөөгийн маань байгуулсан Гавьяг үнэлж одоо төр засгаас Алтан гац садангоор болон байлдааны маш олон одонгуудаар шагнасан байдаг Өвөрхангай аймгийн Төвөрөх сумын анхны нэгдлийн даргаар ажиллаж байсан. Тийм эрхэм одоо сайхан хүмүүн би. За аав маань мөн 2018 онд төрөндөд Алтан гац садангоор шагнагдсан. За миний хувьд нутгийнхаа одоо 90 жилийн агаар нутгаасаа сайхан Алтан гац садангоор шагнагдсан. Тэгээд ээж маань бас ингээд 3 сайхан Алтан гац одон гэртмэн одоо ирлээ гэдэг сайхан билгшээсэн. Аав ээж минь бол уран бүтээлүүдийг маань ерөөсөө гарсан цагаас нь эхлээл бүх зүйл дээр маань дэмждэг. Тэгээ ээж маань бүр өөрийнхөө хурганы арьсан дээлийг тархнаас авчраад шүнжэнгөө битээр оюутны байранд дээжихээ дээлэн дээр би одоо арьс нэмээд бичдэг ээжээсээ их том бийтэй. Тэгээд одоо өглөөний зургандаа тэр шинхэн ойсон өнгө татсан дээлэрээ ингээд дээлэрээ гоёод явж исэн. Гэх жишээний одоо маш олон нарийн нандин бүхэн дээр ээж маань дэмжлэг бол үргэлж байдаг. Миний ээж бол намайг төрсэн цагаас өнөөдөр хүртэл өсгөж, хүмүүжүүлж, хайрлаж, хамгаалсаар ирсэн эрхэм хүмүү юм. Ээж маань одоо уран бүтээлч болсон хойно маань ч гэсэн ингээд нийгмийн сүлжээний янз бүрийн худлаа, үнэн, дайралтууд бүр тэр бүхэн дээр намайг үргэлж хамгаалж, үгүй чи ингэх ёсгүй, үгүй ийм худлаа юм чи ингэж чимээгүй ингээд байж болохгүй гэх мэтчлэн бүр ингээд миний өмнөөс хөрөх юм намайг бүр тэр болгон дээр хүртэл гэж хамгаалдаг. Хэрвээ миний ээж өнөөдрийг хүртэл намайг ингэж хамгаалаагүй, дэргэдүүнд байхгүй байсан бол би өдөрт яаж ганцарч байгаа бол доо гэж байяас бодогцдог мөчүүд бас баггүй бай байдаг. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Инхолдын Чулуун Чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5 дугаар сарын 2-нд UB Palace-ийн концертын их танхимд. За энэ хугацаанд одоо 100 гаруй уран бүтээлүүдийг дуулсан байна. Тэгээд эдгээр дуунуудаас маань бас баггүй уран бүтээлүүд маань үзэгч төмнийг хайртай дуулдаг, аялдаг, сонсдог дуунууд болсон байна. Ясгүн дорны мөрөн их шиглээ. Янз тусгай хийхгүй юм аа чи. Хасах бүрдээ намжир дагуулсан. Эхэл ганган цэцэг юм аа. Хүний мөрөөдөл хүний хүсэл мөрөөдөл заавал биелдэг гэдэгт би маш ихтгдэг. Ягаад ч юм хүүхдээ хата мэдээ орсон цагаас дуучин болно гэж мөрөөдөжсэн мөрөөдлөөс мөн ахуулаад өнөөдөр маш олон зүйлэд маань амьдралд биелэлээ олоод баг багаар дахин дахин шинээр мөрөөдж байгаа мөрөөдлүүд мань хүртэл биелсээр яваа. Оны 5 сарын 2-нд UB Palace-ийн концерт их танхимд Хайрын солон гурван бүтээлийн шинэхэн тоглолтоо үзэгч төмөндөө өргөн барьхаар бэлтгэл ажилдаа орсон байна. Энэхүү тоглолт маань
одоо анхны уран бүтээл хийснээс өнөөдрийг хүртэлх үзэгч түмэнд маань илүү хүрсэн, хайрлагдсан сайхан уран бүтээлүүдээ одоо дуулахаас гадна цоо шинээр хийсэн үзэгчтэй сонсгож амжааг байгаас нэлээд уран бүтээлийг дуулахаар бас төлөвлөсөн байна. Энэхүү тоглолтоо хайрын салон гэж нэрлэсний учир нь амьдрал бол их олон үгтэй, хайр өөрөө ч бас маш олон үгтэй. За уран бүтээлч хүний одоо ихшгэлж байгаа уран бүтээл үзэгч түмний маань чихэнд, тархинд, зүрхэнд хүрэхтэй тийм ээ. Одоо амьдралын маш олон өнгөдөөс хамгийн гоё тод гэгээн өнгөд болох солонгийн үйт өнгөлөг өнгөдөөр хүрч байгаасаа гэж илүү хүссэндээ. За мөн одоо маш тэр үзэгчдээс маань ирдэг маш гоё халуун дулаан энерг өнг өнгийн гоё хайр бүхнийг энэ тоглолт маань шингээсэн маш гайхалтай тоглолт үзэж болно гэж дотроо төсөөлсөн юмас хайрын солонго хэмээ энэхүү тоглолтоо нэрлэсэн юм аа. Дуусын дуу бүхнийн хөгжмийн долоон гишгээр уянгалж таны сонирд хүрч амьдралын олон олон өнгүүдээс хамгийн тод, хамгийн гоё солонгийн өнгөөр бидний зүрх сэтгэлийг хөглөдөг. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Инхолдын чулуун чимэг хайрын солон уран бүтээлийн тоглолт 2023 оны 5 дугаар сарын 2-нд 19 цагаас UB Palace-ийн концертын ихэтэн хэмд. Дасалбарыг тикетсэг мэн болон 99-99-3234, 91-11-32-34, 88-88-32-34-оор лавлан аваарай. Эрхэм үзэгчдээ хүндэтгэн урж байна.